За төсвийн банкны хороо хөлзөө мянган хорооноос гаргаж байгаа эрхлэгчийн хоргийг хүлээж авах боломжгүй өгсөн саналыг бол дэмжиж байгаа маа. Хоёр бас үндэслэл байгаа гэж бол харчихъя. За нэгдүгээр асуудал нь өнгөрсөн жил бид сар тахлын тухай хууль баталсан. Энэ одоо хуулиараа засгийн газарт тухайн жилийн төсвийг захиран зарцуулахтай холбоотойгоор эрхийн нэлийн бас өргөжүүлж өгсөн ийм зохицуултууд хийж өгсөн. Тийм учраас энэ хүрээнтийн засгийн газар 2021 оны төсвийг зохицуулт хийгээд үйл ажиллагаагаа хэвээ явуулах юм бас боломж нь бол байгаа. Хоёр дахь асуудал нь хуулиараа бас орон нутгийн иргэдийн хурлууд бас 2021 оны төсвийг батлах хуулийн одоо хугацаатай, энэ одоо хуулийн хугацаа нь болцсон ихэнх одоо аймагуд иргэдийнхээ орлыг хийгээд 21 оны төсвийг баталцсан юм одоо бас дүү мэдээтэй бол байна. Тийм учраас ийм одоо хоёр одоо үндэслэлээр миний хувьд энэ одоо хоригийг одоо хүлээн авах боломжгүй гэдгийг бол дэмжиж бол байна. За гэхдээ болов цааштай бас бид энэ 2021 оны төсөв дээр тодтол хийх асуудал бол цаг хугацааны асуудал байх واخа. Дараагаар нь 21 он гараад төсвийн тухай хууль хэрэгжээд эхэлснээс хойш нөхцөл байдлыг үнэлж байгаа цаг хугацааг нь тооцож байгаад төсвийн тухай хуулинд тодтол одоо хийх одоо асуудал бол үүсэх болов гэж хэвэл бодож байна. Бид одоо энэ коронавигийн сар тахлын дэгдлтийн үед эдийн засгийн хүмэж энэ одоо хүндрэлийг даван туулах юм уу, эсвэл эдийн засгийн тэлж энэ одоо хүндрэлийг даван туулах уу гэдэг ийм сонголтын өмнө бид байна гэж би бол харж байгаа. Ялангуяа 2021 оны төсвийн тухай хууль туссан хөрөнгө оруулалтуудын хэмжээг одоо хасах нь бол зүйтэй гэж нэлээд одоо олон гишүүд яриад байгаа юм. Би бол энэ хөрөнгө оруулалтыг бол хасах нь бол буруу, энэ бол эдийн засгийн тэлж байгаа энэ одоо хүндрэлийг бас даван туулахад оруулж байгаа бас томоохон үр дүнтэй юм арга хэмжээ гэж бодож байгаа. Хөрөнгө оруулалт хийснээр ажлын байрууд бол хадгалагдана, ажилтнууд цалинтай байх гээд эдийн засгийн одоо тэлхэд чухал одоо бас ачаал богцолтой ийм одоо бас арга хэмжээ. Тийм учраас хөрөнгө оруулалтын хэмжээг хасах бол зайлшгүй шаардлага байхгүй байхаа гэж бол бодож байна. За ер нь цаашдаа бид 2021 оны төсвийн тодтол хийх асуудал ярил бас 2-3 зүйлийг бас анхаарах юмуд бол байгаа юм аа. Нэгдүгээр асуудал нь бид 2020 оны 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд энэ цар тахлын дэгдлттэй холбоотойгоор хүн амынхаан орлогыг дэмжих ажлын байрыг хадгалах чиглэл хэд хэдэн одоо арга хэмжээ авсан. За эдгээр арга хэмжээ нэг нь хүн амын орлогын албан татрыг 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд тэгэлсэн байсан. 10 сарын 1-ээс хүн амын орлогын албан татрыг тэгэлсэн энэ одоо хууль маань үйлчлэн зогсоод хүн амын орлогын албан татрыг хуулийн дагуус авч байгаа. Цаашдаа энэ сар тахлын дэгдэлт бас намжихгүй байгаа учраас бол хүн амын орлогын албан татврыг цаашдаа бас тэглэх, чөлөөлөх одоо асуудлыг 2021 оны төсөв тодтол хийх асуудал яригдвал бас авч үзэх нь зүйтэй байхаа гэсэн юм бас бодолтой саналтай бол байна. За хоёр дахь асуудал нь 2021 оноос эхлээд нийгмийн даатгалын шимтгэл ажил олгогчийн төлөх, ажилтны төлөх шимтгэлийн хэмжээ 1:1 одоо хуваар нийт дүнгээр 2 одоо хуваар нэмэгдэхээр бол ийм хууль 21 оноос бол хүчин төгөлдөр мөрдөж эхлэхээр бол байгаа. Энэ цар тахлын дэгдэлт бас арилгаагүй байгаа нөхцөлд бол энэ нийгмийн даатгал шимтгэлийг 2 хуваар нэмэгдүүлэх энэ хуулийн үйлчлэлийг харин хугацааг нь сунгах уу, эргэж харах уу гэх мэтлэн иргэдийнхээ бас ажлын байрыг хадгалсан, ажиллагчдыг дэмжсэн, иргэдийнхээ орлогыг хамгаалсан ийм одоо бас арга хэмжээнүүдийг цаашдаа анхаарах асуудлууд бас байгаа байхаа гэдгийг бол бас хэлье гэж бол бодож байна. Цаашдаа эдгээр асуудлуудыг хэрвээ төсвийн тодтол хийвэл ийм одоо чиглийн одоо асуудал гэдэг бас засгийн газар анхаарах байхаа гэсэн юм бодолтой бол байна. За нүгэлчлээ. За одоо